болохгүй байх чиний талаар. Үг бүр бас яс ойлом чиних мэ. Буцаж ирэхгүй чүүнийг сонсаач. Хасан дансан дуустан. Зүгээр юм шиг ажлах хүн дүүртэй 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 эндэх үйтэй. Үгээр хүнэг алч амдруулн буулн тайгцог их шүүртэй. Эдгээн бүх үүштэй чих хүнс мүлүүнсэл үүлтэй зүхүн чи эдгээн. Хүстэйг бүх зүйл мэн чи бас чи мүн бидгий чилдэй амгий сүүлтэй. Ахиж дуулахгүй ахиж дуулахгүй чиний талаар чиний талаар. Ахиж дуулахгүй үзэн ядаглал руу тамаггүй. Тэр дун чи байвал надад тавгүй. Ямар жаргал гэж байхгүй орваа хатуу. Slow motion down чимэг харах болгон. Байсан уу чи бид улаад цулаад үгээ. Чамаг санах ажил байсан бол өдөөд би саятаа. Өдөөд би хараалагдсан саятаа. Би бол цаг харин чи бол зүү хашаа явахыг цаа. 24-7-ыг дахтан. Чи нас цаш явал гэгээр яг энчээ үлдэж. Нар сарч бидний хүснээр жарахсан гэдээ. Ахиж дуулахгүй ахиж дуулахгүй чиний талаар чиний талаар. Ахиж дуулахгүй ахиж дуулахгүй чиний талаар чиний талаар. Ахиж дуулахгүй ахиж дуулахгүй чиний талаар чиний талаар. Ахиж дуулахгүй.